Байна уу? Сайн уу, ээжээ? Хүү шинэ машин авсан. Та харах уу? За, уучлаарай даа. Ажил ихтэй хэцүү л байна. Энэ баяраар амжихгүй, эхнэр гадаад явсан. Хүүхдээ харна. Байна уу? Сайн уу, ээжээ? Жаахан ханиад хүрсэн байсан юм аа. Явуулсан юм чинь авсан авсан. Яах гэж ийм их арвал явуулах юмтэй, ээж минь? Энэ хотод чинь бүх юм байдгийн шүү дээ. Байна уу? Ээжээ, сайн уу? Танаас бусад намайг тааж гэх шиг, гуайж гэх шиг. Та л харин ганцхан жаахан хүүхэд шиг өглөх юм. Миний нөгөө ажил овоо хөтөж байгаа. Тэнгэртээ залбирч байгаарай. Тэнгис талаа үзүүлнэ, ээж. Дөнгөж саяхан залуухан байсан. Сайн уу, ээжээ? Хар үүрээр залгасан байна. Бүр санаа зовоочих юм. Аа? Ийм хиймний төлөө сүртэй штэ. Ингээ таны бие зүгээр үү? Байна уу? Сайн уу, ээжээ? Бэр чи мэнд хүргэсэн шүү. Мессеж бичсэн авсан биз дээ. Тайван яриач дээ, ээж минь.